хайтоног гэж юу вэ? Хайтоног гэдэг нь танд өөрийн утасны дуудлагандаа төрөл бүрийн айдоо ихшлүүлэх боломжийг олгодог үйлчилгээ юм. Энэ хүн үйлчилгээг Mobicom-ын хэрэглэгч бүр ашиглах боломжтой. Та Монгол болон гадаадын pop rock, hip hop, зохиолын дуу, сонгодог айз шүлэг, хошин яриа зэрэг бүх төрлийн контентоос сонгох боломжтой. Та хайтон үйлчилгээний 10,000 гаруй айдоны сангаас сонгон утсандаа тоглуулахыг хүсвэл on message-ийг 455 дугаард илгээж бүртгүүлээрэй. Хайтон.